Нандаа ирсэн юм уу? Найз охинтойгоо ирээ юу? Миний охин тэгэхээр найз нь ирэх байсан бол гэр орноо цэвэрлэхгүй? Үгүй ээж, ерөнхийдөө бол энэ миний шинэ найз залуу Жей. Hi, bro. Hi. Үгүй hi. Сайн байна уу? Та хоёр хаа танилцсан? Сургууль дээр юм уу? Жей сургуулиа хаячихсан. Сошиал инфлюенсер байхгүй юу? Ямар юм аа? Инфлюенсер. Ажилгүй гар юм шүү. Та хоёрын над яргуур царай чинь видеон дээр бол хийдэл харагдах юм байна. Тэгээд хоёулаа өрөө рүүгээ явж бичлэгээ дуусгая. Ээж одоо өмссөн зүвс нь юу юм бэ үсгэцг нь? Ямар хашаа янз юм. Нандагийн найз ундаас салгая. Яаж тэ? Түрүүний удаа яалаа. Найз ундаас нь салгалаа гээд нөгөө чинь 7 хоног хоол ундаа идэхгүй эм ороод бөө юм болоо өстэй. Тэгвэл энэ нь манай Нандаг хаяглалт. Тэгв үү? Нээрээ бас тэгж болно те. Нандаа! Миний охин өнөөдөр нэг ус цасанд ороорой. Чи одоо бүхэл бүтэн сар гараа усанд орсонгүй над хэр бортогч бүр замбраагаа алдлаа. Усанд орохдоо над суганыхаа үсийг хусаараа да. Миний охин ч сугандаа үсгүй шүү дээ. Нандаа! Аав нь наашаа ирж байгаа залуун цаг авсан байгаа. Чи очиж над хөлийнхөө хумс хураг авахуулаарай. Над хөлийн чинь хумс хөдөө тийшээ ургачихлаа. Шилбэнийхээ үсийг бас хусуулаарай. За болоо л доо аав. Болио, боль битгий хүүхэд уурлуулаад ээ. Манай Нандаа ч уурлахаараа хамаг юм авч шидээд хажуу хавирганыхаа хүмүүсийг хазаад байдаг үсттэй. Өө тийм штэ миний охин чинь нээрээ шизотой штэ.